Миний дүү хулгай төсөө хаана болуулж зардаг вэ? Юу нь борлуулахтай бол гадуур борлуулна. Тэгээд олохтой бол дэлгүүрээс авахгүй ойлгомжтой шүү дээ. Аха. Тэгвэл чамайг хулгай гэдэг гэдэг найз нөхөд ээж чи юу мэдэх үү? Ээж авчаа. Зарим нь мэдэн л дээ. Гэхдээ би баригчхан бол юм болгалаа төлөвчнө. Захиалгатай ер нь захиалга гэж байдаг уу? Захиалж болох хүсчлээ шүү дээ. Өө шинэ нэвтрүүлгийн үзэж байгаа хүмүүс захиалж болно шүү. Чи хулгай эгээд харамсч байгаа удаа байдаг уу? Амар. Нэг эмээг ууц нь улгалцсан ахгүй юу? За за тэр чи явах ёстой одоо. Тэгэхээр цаа саргой хэлсэн шүү. Хулгай яж байхдаа юу боддөг вэ? Оо тэгэл гай хөвөн хүрэх чинсэн даа л гэж боддөг шүү дээ. Аль цагаар хичнээн төргөний хулгай исэн бэ? 80 мянган төгрөг. Айфоныг юу нэг яагаад тулгаалдгүй юм? Би л үлэмцэн. Айфон уу? Айфон хулгайлагаар хулгайлт юм уу? Айфон хулгайлагаар айгаад дим аа. Халааснаас яагаад толгойд дим? Тэгээ бандганаас хулгай. Цаашдаа юу нэг ингэж хулгай гэдэг ах уу те? Тэгээ даслаа хулгай энэ. Тэгээ дасчгаараа хулгай хийх болчихгүй. За за. Үтгэв үү? Юу нэг хаах гэж асууад байгаа. Байла. За за. Одоо би гарч болох уу? Одоо. Оо юу яаж очий? Шундаа унаач. Өө.